а эдийн засаг хөгжлийн яамны макро эдийн засгийн бодлогын газрын дарга инх хамгалан. Гайлын ерөнхий газрын дарга инх 50. За баян зам тээвчтэй холбооны удирд зөвлөлийн дарга баяр хүү оролцож байна. За тэгээд мөн юу мөн одоо өнөөдрийн хилцүүлгийн маань сэтгүүлч Бат холбоо одоо хамтдаа хөтөлхөр студид одоо бүгдээр ингээд цуглаад байна. За хилцүүлгийн эхлэхээс өмнө эхлээд нэг бичлэг үзье найруулгачаа. Монголоос 2024 онд 60 сая тонн нүүрс экспортлохоор улсын төсөвт суулгасан. Нүүрс экспортлогч бусад улс орнтой харьцуулахад Монголын хувьд энэ хэмжээ нь түүхэндээ хамгийн өндөр дүнтэй төсөөлөл юм. Бүр тодорхой тооцооллоор бол Монгол улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлт тэнцвэржүүлсэн үнийг нүүрснийх тонн тутамд 182.5 Америк доллар байх бөгөөд орлогоос 71.8 тэрбум төгрөгийн орлогыг төсвийн докторжуулалтын санд төвлөрүүлэхээр тусгаад байна. Өөрөөр хэлбэл, Монгол улс энэ онд төсвийн орлогод тэргүүлэх байр суурьтай байдаг нүүрсний экспортыг тэлэх замаар дээрх хөрөнгийг бүрдүүлээ гэсэн үг. Тэгвэл бид 2024 онд 60 сая тонн нүүрсээ саадгүй экспортлж чадах уу? Төсвийн докторжуулалтын санд төвлөрүүлэхээр тусгасан 72 тэрбум төгрөгө бүрдүүлэх бүрэн боломжтой юу? Бомбын хүчин чадал, хил гайлтай холбоотой тулгымдсан яг ямар асуудлууд өнөөдөр байна вэ? За, энэ онд Монгол улс за нэгэсэндээ түүхэндээ анхудаа 60 сая тонн нүүрс экспортлоно гэдэг одоо төсвийн төсөөлөлтөд тусгацсан байна. За тэгвэл за тулгасад эхний асуултыг танаас сумаар. Бид 60 сая тонн нүүрсээ саадгүй экспортлох одоо боломжтой юу? За тэгэхээр энэ нэрээ бас телевизчтэй энэ нэрээ мэндийг хүргэе. Яг өнөөдөр одоо 12 сарын 6-ны өдрийн байдлаар бол Монгол улсын хилээр Мөнхд Найрамд хятад ард урсгалтай одоо уул уурхаан бүтээгдэхүүн худалдаа хийгдэж нийтдээ 62.6 сая тонн нүүрсийг аль эдийн одоо экспортлсон байна. Энэ нь бол одоо Монгол улсын одоо энэ жилийн 23 оны төсөвт төлөвлөж ирсэн 52 сая тонноос бол даруй 10 сая тонноор илүү орчихсан юм чинь. Одоо үлдсэн одоо 12 сарын одоо 24-5 хоногийн хугацаанд дахиад одоо юу гэдэг нь 6-аас 7 сая тонн нүүрс бол бүрэн экспортлох боломжтой байгаа. Тийм учраас бидний энэ оны одоо гүйцэтгэлээр бол өмнө Монгол улсын одоо жилдээ гаргаж ирсэн хамгийн дээд хэмжээг хоёр дахин одоо нугалсантай тэнцвүүц ийм хэмжээний нүүрсийг экспортлоод экспортлож Бүгдээрхэт ард устдаа одоо худалдаа хийж чадлаа гэсэн чадна гэсэн ийм одоо үр дүндээ ингэж одоо огцом өсөх хэмжээ өсөх болсон одоо гол тулгуур нь суурь нь юу байв? Энд тэгэхээр нэг зүйлээс гэдэг юм уу хамарч бас явахгүй л дээ. Энэ бол одоо хятадын зах зээл дээр худалдаа авч талын маань зах зээл дээр нүүрсний эрэлт хэрэгцээ өндөр байлаа. За энэ бол дэлхийд болж байгаа одоо геополитикийн нөхцөл байдал, цаг үеийн өөрчлөлттэй холбоотой. За дээр нь бол бас манай нүүрс бол хэлийн бомбуудын сэргэлтийн хүрээнд бас энэ бомбын нэвтрэлтийн хүчин чадлыг хүн хүчний хувьд, за дид үтсийн хувьд, зохион байгуулалтын хувьд бас тодорхой хэмжээгээр бол зохицуулж чадлаа. За мөн одоо урд нь одоо нүүрсэн дээр нүүрсний энэ хөдөлгөөний салбарт уул уурхаан одоо амны үн, хил үн, за тэгээ хил гайлдэр нэвтрж байгаа энэ байдал дээр бол ил тод байдлыг бол бас энэ засгийн газар бүрдүүлж чадлаа. Ингэснээр одоо нүүрсний худалдаа, нүүрсний тээвэр, нүүрсний олборлолтын асуудлууд ил тод болсон. А энэ нь нүүрсний бол өртгийг одоо өрсөлдөх чадвартаа Бүгд Найрамд Хятад улсын одоо түншүүдтэйгээ бас худалдаа хийх юм болцоог бол сайхан нээж өглөө. За тэгээд энэ бомбын сэргэлтийн үрээр энэ жилийн хувьд гэхэд Монгол Улсын ерөнхий сайд бас 6 сард Хятад улсад албан ёсны айлчлал хийсэн. Энэ яриа хэлцээрийн одоо гол сэдв бол бас энэ бомбтой холбоотой гадаад худалдааттай холбоотой асуудлууд тавигдсан. Монгол Улсын ерөнхийлөгч бас энэ 10 сард Бүсба зам одоо санаачлагын бас 10 жилийн хойд очи оролцохтой мөн ялгаагүй бомбын сэдв бол бас их өндөр түвшинд байсан. Тэгээ энэ болгон бол энэ нүүрсний гаралтын тоо өсөх тийм ээ. Энэ нөхцөл байдлыг бас бүрдүүлээ гэж
үзэж болно. Өөрөөр хэлбэл ганцхан шалтгааны улмаас энэ нэмэгдсэнгүй энэ бол бүх талын оролцоотой бүх талын нөхцөл байдлыг одоо үндсэн дээр энэ удаагийн энэ гаралт бол бас ингэж эрс нэмэгдлээ гэж ойлгож байна. За тэгвэл эдийн засаг хөгжлийн яамны одоо макро эдийн засгийн бодлогын газрын даргаас энэ хамлын даргад нэг асуулт юу гүй гэхээр одоо энэ төсөөлөлт миний одоо олсон мэдээллээр бол 182.5 тон тутмыг 82.5 ам доллар байхаар тооцсон гэж байна л да. За тэгэхээр ер нь манай Монголын одоо нүүрсний үн яг энэ дэлхийн зах зээлтэй харьцуулахад ер нь хэр одоо яг боломжийн үнэтэй байна уу? Хэд хямд байна гэсэн юм яригдаад байна тий. Тэгэхээр энэ одоо энэ дээр яг та ямар тайлбар өгөх вэ? За нүүрсний үнэн дээр би илүү нэг экспорт талаас нь ярив. Энэ оны хувьд бол нүүрсний дундаж үн яг хилийн үн экспортод гарч байгаа үн бол нэг 135 доллар байна өнөөдрийн байдлаар дунджаад. Дараажлын тухайд бол 60 сая тонн нүүрс экспортлох ингээд хилийн үнийг 140 долллараар авч тооцоо хийсэн байгаа. Энэ нь нийтдээ нэг 8 тэрбум баруун долларын нийт нүүрснээс экспортын орлого болно гэсэн. Нүүрсний үнийг нэмэгдүүлж тооцчих дараажлын тухайд энэний шалтгаан нь бол нэг гол шалтгаан байна. Уул уурхай билж төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой бүх компаниуд нүүрсийг уул уурхай биелжэл зарна. Биелчдээр зарлж байгаа одоогийн анхны үнээс биелжийн яг арилж хилцэд биелж байгаа үн нь бол нэг 10% орчим өсөж тогтож байна. Тэгэхээр 24 оны тухайд бол нэлээд нүүрс биелжэл зарагдана. Үн бол өнөөдрийнхээс өсөх бүрэн боломжтой. Тэгэхээр ийм байна л да. Бидний одоо ер нь бол энэ салбарынхны ярьж байгаагаар энэ биржийн энэ үн гэдэг бол ялангуяа энэ нүүрс маань органик одоо байгалийн бүтээгдэхүүн тий. Тэгэхээр яг энэ биржийн үн яг одоо энэ дэлхийн зах зээлийн үнэтэй ойртож дөхөж чадахгүй байна. Ер нь бол маш хямдар тэгээд дээр нь хитгэн одоо хятадын компанид оролцсон ийм одоо хитрхийн нэг тийм бирж гэхээс илүү арилж гэхээс илүү нэг цохон байгуулалттай нэг одоо нэг дүр одоо нэг гэсэн дээ ийм байдлаар явагдаад байна гэсэн шүүмжлэл аявих байна л да. За би энийг бирж яаж явж байгааг тайлбарлая. Бүх биржийн арилж олон нийтэд нээлттэй байна. Монголын өрнгийн биржийн сайтаар ороод дуудлах хуулдааны үн яаж өсөж байна, яаж хөдөлж байна ямар хугацаанд үнэн баригдсанаар хилцэл биелж гэнэ гэд бүх мэдээллүүд нээлттэй байгаа. Биелчдээ оролцогчд өөрсдөө бас нээлттэй байна. Хятадын оролцогч, Гонконг, Сингапур гэд олон улсаас оролцогчнууд оролцож байна. Дэлхийн зах зээлийн үн хилийн үн ялгаатай. Энэ нүүрсийн чанараас хамаарна. Манай улсын хувьд бол хүрэн нүүрсчил зарагдчихдаг, чулуун нүүрсчил зарагдчихдаг, хагас коксчх нүүрсөө зарагдчихдаг. Биелчдээр нүүрс зарагдахтаа бүх шинж чанар тэр лабораторийн шинжилгээгээ ил тоцоорлоо. Гэгдэмхийн чанарны юм байна, чигшил нь юм байна гэдэг. Тэгээд тэр бүх шинж чанараа агуулад хилийн үн болоод хятадын зах зээл дэх үнүүдийн зах зээлийн үнээс баггүйгээр анхны үнийг дуудаж өгдөг. Тэр анхны үнээс арилжаанд оролцож байгаа компаниуд маань нэмэгдүүлэх замаар үн өсөж авдаг. Тэгэхээр биелчдээр зарлагдж байгаа үн бол нүүрснийхээ яг тухайн чанарынхаа нүүрсний хувьд бол дэлхийн зах зээлийн үнэтэй яг адилхан байгаа гэж болж байна. Нийцтэй байгаа гэж болж байна. За тэгвэл эдийн засагч Дас Цэвг танаас яг саяны асуултыг бас давхар тавьмаар. Тийм. Биелчийн одоо үнийн Монгол нүүрсний үнийн асуудал. Тийм. Би бас өнөөдөр энэ хөрөнгөний бирж дээр байгаа сарын дундаж нүүрсний үнийг авлаа. Тэгээс интернетээс нь хэд хэдэн мэдээнүүд харлаа л да. Тэгэхээр яг 9-р сарын мэдээнүүд бол ерөнхийдөө тодорхой болсон байна л да. Ер нь Австралийн хилийн үн гэдэг юм бомт далайн бомт үн гэж. Тэр бол ерөнхийдөө бенчмарк буюу ерөнхийдөө тэрийг л баримжаална гэсэн үг, хатуу баримж гэсэн үг. Тэгэхээр яг 333 доллар байна. Коксч нүүрснэ. Австралийн усан онгоцон дээр хил дээр дараа нь чинь хятадын хил рүү очиод Тинжан хавд очих чинь дахиад бас нэмэгдсэн шүү дээ тийм ээ. За тийм байна. За хятадын дотоод үн 3-р сарын байдлаар бол 280 доллар байна. SFR гэх үн нь бол 280 доллар шүү дээ. За Монголын үн гэсэн чинь 156 доллар. 156 доллар.
Монголын үнэ бол Австралийн үнээс 177 долларын бага байна. Хятадын дотоодын үнээс 133 долларын бага байна. За одоо энэ их амжилтмаар зүйл бол манай байжуулсан нөөцнүүдийн үнэ бүр унтсан. Манай байжуулсан нөөц одоо угаагаагүй байжуулаад байжуулсан нөөцний үнэ мань 179 доллар байгаа юм. 179 доллар байжуулсан нөөц гэдэг чинь 2 тонн багж нөөц боловсруулж ийж тэгээд гаргана шүү дээ. Гэтэл одоо манай гол энерги ресурс за бус жижиг компаниуд байгаа. Одоо байжуулсан нөөц нь 179 доллар. Гэтэл Эрдэнэс 5 толгоон зүгээр ам хэдийн үн тийм ээ ганц модны бомб төрөлх үн нь бол 156 доллар. Ердөө 23 долларын зөрүүтэй байгаа. Гэтэл энэ бол их нөхцөл байдал бол их эдрээтэй байна л да. За бид бол үндсэндээ нэг хятадын хідэн одоо худалдагч нар энэ л баригдчихад байгаа юу. Тэд нар бол ганц модноос цаашлах тээврийн зардал тооцоол тэгээ манайтай шахад тулгад тоглоод тэгээд болохгүй юу. Гэтэл зэрэг бид одоо үнийн тоглоом хийх хэрэгтэй. Энэ нь хятадуудын энэ одоо тоглоод байгаа юм дээр бид нэг эсрэг тоглолт хийх хэрэгтэй. Тэгэх юм бол миний бодлоор бол одоогийн үнийг бол дахиад нэг 50 доллар нэмчих бүрэн боломж байгаа. Гэхдээ яг нарийн механизмыг бол энд хилдэж яах вэ? Цаашдаа бид эдийн засгийн хөгжлийн яам, засгийн газартаа ярьжгаад, хувийн хэвшилтэйгээ ярьжгаад тэгээ бид нар хамтарсан стратеги барихгүй бол манай энерги ресурс гэдэг юм, манай бизнес 5 толгойч гэдэг юм, манай баг 5 толгойч гэдэг юм уу? Энэ компаниудтай хятадууд бол хооронд нь мөргөлдүүлээд ингээд тоглоод байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар бол хятадтай бараг нэг цонхоор л одоо үнээр харьцахаас өөр зам байхгүй болж байгаа. За магадгүй одоо жижиг 5 толгой 5 толгой 2-ыг нийлүүлэхээс өөр зам байхгүй. Нэг бассейн дотор нэг тогоонд байж хаад энд нь 5 толгой орон нутгийн 5 толгой энд нь болохоор улсын 5 толгой гэдээ ингэж замбрагууд бол хэрэггүй. Дээр нь бид бас энэ энерги ресурстай хамтраад бид нар бол боловсруулсан нүрсээ яах вэ? А боловсруулаагүй одоо энэ амнаас нь аваад ганц моддоор авчиж байгаа нүрсээ яах вэ гэдгийг бол ярилцах хэрэгтэй. За ер нь бол биднэрт бол маш их эрсдэл байна. Одоо туваагийн нүрс одоо ус совдор дамжаад хятад руу орох тийм эрсдэл гарч ирж байгаа. Ягаад гэвэл монголчууд өөрснөө төмөр замаа 50 гэдэг байхгүй туваа руу. А туваа бол цаашаага 421 км байрад бамтай холбогдно. Энэ төмөр зам явагддаг байгаа. 26 оноос эхлэн. Гэтэл өнөө маргаашгүй төмөр зам тавина гэдэг одоо манай засгийн газар гүгээд байгаа. Энэ дээр би маш их сандарч байна. Хэрвээ овс ховдыг дамсан энэ төмөр зам тавих юм бол тэр Кузбасын нүүрс орж ирнэ. Карснаарскийн нүүрс орж ирнэ. Абаканы нүүрс орж ирнэ. Тэр чинь Сибирьчэн сэв чигээр нүүрс байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хятадын зах зээл чинь өөрөө Коксчхны нүүрсний зах зээл чинь 80 сая тонн шүү дээ. Тэгэхээр зэр энэс одоо баргаж Орос ганцаарынгийн танг гачна. Дээр нь Оросууд бол хямд өнөр өгдөг. Байгалийн хийгээ сая хятадд 50% хямд өгөөд хятадууд сая 7 хоногийн өмнө дахиад хямдруул гэж гэрээ хэлцэл хийсэн байгаа. Тэгэхээр бол ер нь бол манай нүүрсийг бол буцаж боломж байна. За зүүн босоо тэнгилэг байгаа юм. Якутын нүүрсүүд байгаа юм. Энэ Элгагийн нүүрсүүд байгаа. Тэгэхээр зэр бид нар бол босоо тэнгилэгийн замуудыг барьж болохгүй тулгай сайда. Яагаад ч барьж болохгүй. Бид нар өөрснөө баллуулна шүү. Бариул дээр Оросууд өөрснийхөө зардалтай барь. Орос хятад 2-ын 8 одоо нэг явахгүй баха. Хятад бол тэр Казахстанаар дамжуулаад Евроатаа амьдсан Уралын дуунаас цаашаа тэгж хандах баг. Тийм учраас бид одоо Дорнот Сүхбаатарын төмөр зам, Увс Ховдын төмөр замыг урагшаа гэж баахан зээл авч бариад тэгээд ингээд баахан өрөнд ороод бид нар л өөрөө хохирноо. Иний мөчс бол бид нар энэ үүсний үнд бол ирээдүйдээ бол бид нар Оросуудтай өрсөлдөх болно шүү. Оросууд бол хямд үнээр ярина. Оросын удирдлага, хятадын удирдлага хоёр бол хоорондоо яриад утсаар яриад тохирцчих тийм ээ. За. Тулгын сайдаа сая. За тийм тэгэхээр бас мэдээллийн зөрүү бас байх шиг байна. Ер нь зөвхөн нүүрсгээд бид нар нэг бүтээгдэхүүн энэ дотроо бол маш олон задарч байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр манай нүүрсний задраа бас манай гайлийнхаа хэлэх бах. Тэгэхээр энэ Монгол дээр тогтчих байгаа үн бид нар хятад гээд нэг зах зээл буюу нэг том эдийн засаг руу нийлүүлж байгаа. А гэхдээ энэ дотор бол гол одоо нөгөө бирж дээр урж байгаа нь бол хятадын муж болгон үйлдвэр болгон өөрсдөө хоронд өрсөлдөгч болж орж ирж байгаа. Тэр ч утгаараа бомбын сэрэлтийн өрөөнд аль нэг бомбоор дамжуулж одоо бүтээгдэхүүнээ зарах биш, аль болох одоо олон бомбоор дамжуулж олон муж, олон одоо өөртөө зас хорон, олон хошуунд одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг өрсөлдүүлэх замаар энэ биржийн үнийг тогтоож байгаа. Тэр Монгол улсад өнөөдөр мөрдөгдөж байгаа нүүрсний үн одоо төрөл бүр дээр гэсэн үг шүү дээ. Манай хол харьцангуй түүгээр за боловсруулаад бас гарч байгаа. Энэ болго өөр өөр үлдээ байгаа. Тэгээд саний ярьж байгаа энэ тоон тутам дэрж байгаа 140 доллар одоо таны хэлж байгаа 180 доллар гэдэг бол дундаж үн байж байгаа. Тэ? А тэгэхээр энэ биржээр бүгдэд нийтэд нээлттэйгээр ингэ зарна гэдэг бол өмнө нь одоо явж исэн жишгүүд байгаа шүү дээ. Эндээс хэд дахин энэ нүүрсний орлогыг нэмэгдүүлсэн
гаргаж байгаа бүтээгдэхүүний өртгийг хэд дахин сайжруулж чадсан ийм л үндэс байна. Хятадын хувьд бол одоо Австралийн хувьд хятад бас Австралиас энэ жил одоо ямар хэмжээний нүүрс авсан гэхээр бараг нүүрс аваагүй. Ягдгүй л нөгөө хоригтой байжгаад австралууд одоо 12 сард дараа оныхоо бүх нүүрсний төлөвлөгөөг тохирдог. А тэр утгаараа хятадтер одоо ковидын үеэр австрал энэ хоёр хоригтой байжгаад сая энэ 23 оны 5 сард энэ хориг цуцлсан. А хориг цуцснаас хойш австралаас хятад руу нүүрс тээвэрлэлтийн хэмжээ 2 сая тонн байсан байна. 2 сая тонн л нүүрсийг 23 онд австралууд хятадд нийлүүлсэн. Энэ нь бол манад өөрөөр хэлбэл энэ жил одоо нүүрс их хэмжээгээр гарах манад боломжийг бас олгосон. За дөнгөс 11 сард Австралийн ерөнхий сайд аж ахуй нэгж уул уурхаан одоо компаниудад дагуулад хятад улсад албан ёсны альчил хийсэн. А энэ альчлын өрөөндө гол яригдсан зүйл бол нүүрсээ одоо өмнө нийлүүлжсэн шиг нийлүүлээ гэдэг яриаг ярьчих. Тэгэхээр энэ яриа яригдж гин гэдэг бол 24 он бидний тавьсан. Энэ жил хэдийгээр бид нар одоо 60 сая гаргаад 70 сая төгөлж авсан. 24 онд бол Австрал эргээд хятад дээр манай өрсөлдөгч болж орж ирэх ийм одоо хөндрөл магадл байгаа. За Оросын холбооны улс бол яг хөө манай улсын бас нэг өрсөлдөгч мөн үгүй л мөн. Ер нь бол бүгд нэг хятад ард улс руу нийт одоо эднээ нүүрсний хэрэгцээг хангахад гадаадаас нийлүүлдэг 8 том тоглогч 8 улс бий. А хятад улс бол энэ 8 улсын аль нэгээс нь хит их, аль эсвэл аль нэгээс нь хит баг нүүрс одоо авахгүй аль болох тэнцвүүлэх бодлого барьж байгаа. Энэ тэнцвүүлэх бодлогын хүрээнд бол Монгол улс бүгдээрмт хятад ард улсын зах зээл рүү үнэ тохируулж чадаад дэд бүтэц тээвэр логистик хийж чадаад ингээд нийлүүлж чадах юм бол бидний нийлүүлж чадах потенциал бол 120-150 сая тонн нүрсийг бид нэр хятадын зах зээл рүү нийлүүлэх бололцоо ойрын 10 жилдээ байна гэсэн үг. А энэ нь юунаас хамаарх вэ гэхээр нөгөө ногоон эрчим хүчний салбар руу шилжиж байгаа шилжилт тийм ээ энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой энэ хууль дүрмтэй холбоотойгоор ойрын 10 жилийн хугацаанд бол бид нэр ийм хэмжээтэй нүүрс экспортлох бололцоо бидэнд байгаа. За үн нь бол түрүүн хэллээ үн нь бол хятадын зах зээлээс хамаарч манад үн тогтно. А хятадын зах зээлээс хамаарч тогтохдоо урд нь нэг уурхаан даргаан гэдэг юм уу нэг одоо эрх мэдэлтэй нөхрийн гарын үсгээр гэрээ болж тогтдөг байсан үнийг одоо бол чөлөө төрөстөн дээр нээлттэйгээр явж байгаа нь бол түрүүний ярьдаг манай энэ тогтж байгаагийн суурь байгаа гэдгийг бас бүгд тэрэ ойлгох хэрэгтэй. Асцаасын захирал Золжорол захирлаас юу асуумаар байна? Одоо юун 60 те аль шиг 60-аа бид экспортлсон юм байна. За эх хонд 60 сая бол одоо бүр ингэж санаанд батчлаа л да. Тэгэд дааш бүр цаашлаад бүр 140 50 сая тонноор гарах боломжтой гэж байна. За яг ассоциацийн зүгээс энэ төсөөллийг одоо хэр боломжтой гэж харж байна вэ? Ер нь үйлдвэрлэл, тээвэр, логистик ямар нэг юм ихэд бэлтгэл хэрэгтэй байдаг. А өнгөрсөн жил бол яасан гэхээр бид нар хэдийгээр ингээд та 10 20 жил нүүрсний худалдаа хийж байгаа боловч энэ жил 60 сая тонн хүрнэ гэж төсөөлөв байсан. Улсын төсөв дээр төсөөлөхдөө ч хүртэл тийм байсан. Хэд хэд удаа өөрчлөсөн шүү дээ. Тэгэхээр их хурдтайгаа их хэсгийг доктортой болгоё гэдэг төрийн өндөр шатнд очиж хилцээр зөндөө хийсэн. Тэгсэн чигсэн бид нар 60 үр гэж мэдээг байхгүй. За энэ жил тэгтлэгээд маш сайн амжилттай юм болчлоо. Мэдээж төрүүний ярьсан тэр бомбтын сэргэлтийн бүтээн байгуулалтын ажиллаж гол нь үзүүлж байгаа. Хятадын зах зээл, олон улсын байдал. Олон улсын байдал маш том нөлөө үзүүлж байна. За дараа жил яах вэ гэхээр техникийн боломж бол Монголын одоо уурхаачд дуул нүүрсний олборлолтын компанид бол анхаалтаа байдаг. Гэхдээ тэр жилийнхээ төлөвлөгөөг бэлтгэл хийх ёстой. Хур суултаа зохицуулах ёстой. Техникийн бэлэн байдлыг анх хэрэгтэй. Энэ жил болохоор зэрэг 60 сая тонн явсан учраас нэлээд нөөцтэй байсан байхгүй компаниуд өмнөх жил. Тэгэхээр овоолго байсан, бэлэн нүүрс байсан, хөрсөө хуулц авах газар нь байсан. Дараа жил 60 сая юм уу 70 сая ингэж нэмэгдэх юм бол олборлолтон дээр бас тодорхой хэмжээний хүндрэлүүд гарч болзошгүй зарим газрууд. Тэгэхээр тэнд ямар дэмжлэг одоо сайн явуулахын тулд яах ёстой гэхээр зэрэг он гараал одоо нөө тэслэгэнэ зөвшөөрлөө зүгээр нэг аж ахуйн чанартай юмуд байдаг байхгүй юу? Энэ дээр салбарын ам ер нь төрөөс нэг жоохон анхаарал хандуулж өгөх хэрэгтэй. Хурдтай одоо уурхаан бэлэн байдлыг хангахын тулд. За тэгээд төл шатгууны хангамж, тэслэгэнэ материалын хангамж гээд аюултай юмуд байна шүү дээ. Одоо сайн нэг ийм том сигнал өгч шүү дээ. Төвш байхгүй бол бид нар яах? Тэслэгэний материал тасруулах яах? Тэгвэл юу нь байхгүй бол.
Одоо энэ бомбын сэргэлттэй холбоотойгоор гайлын одоо бүх одоо асуудлыг нөө захимжуулах ажил эхэлсэн гэж байна. Тэгээ яг одоо компаниудаас ирж байгаа ялангуяа тийм гомдлын хувьд те гайлын энэ захимжуулах энэ ажил бол маш удаашлтай байна. За тэгээ дээр нь захим одоо тэр сүүлийн үеийн технологийн ингээд оруулъя гэд компаниуд нь ингээд гайл дээр нь байгаа нөгөө нэг технологи нь хоцрогдсон байх жишээтэй. Ийм аюу хүндрэлүүдээс болоод захимжих ажил маш удаашралтай, маш хэцүү байна гэсэн гомдлыг өгсөн. Энэ дээр одоо та ямар? За ингээд хэлэлцүүлэгчтэй нөрийн мэдээ хүргэе. За гайлын байгууллагаас за энэ захимжуулалт бас бид нар Монгол улсын засгийн газрын одоо урт хугацааны хөгжлийн бодлого аль сайр 2050. За түүн дээр бид нар мэдээж одоо захимжуулах үйл ажиллагаа эрчимжүүлэх шаардлагатай байна. За эндээс одоо гайлын байгууллага одоо төрийн одоо чиглэлийг хэрэгжүүлэх тэр агуулгын хүрээнд одоо үйлчлэгийг бид нар хэрхэн хурдан шуурхай үйлчлэх вэ гэдэгтэр бол гол анхаарлаа төвлөрүүлж явж байгаа. За бомбын сэргэлтийн хүрээнд бид нар гайлын шинжилгээ асуудлууд явуулж байна. Энэ дээр маш олон асуудлуудыг одоо засгийн газрын бодлого чиглэлийг хэрэгжүүлэхин тул тогтоол шийдвэрийг хэрэгжүүлэхин тул олон арга хэмжээнд зохион байгуулж явж байгаа. За энэ дотор бид нар нүүрсний экспортын асуудал өнөөдөр бид нар одоо гайлын байгууллага захимжснараа энэ өнөөдөр бид нар 60 сая тонныгаа бод өнөөдрийн байдлаар одоо кокс нүрсээ гаргасан байна. Тэгэхээр энд бол гайлын байгууллагын одоо захимжуулах хөтөлбөрт ажиллагаа маань эрчимтэй явагдсныг бас үр дүн гэж харж болно. Тэгээд энэ дээр одоо юу гэдэг юм гайлын байгууллага захимжуулах үйл ажиллагаан дээр одоо экспортын одоо яг нүрсний экспорт өнөөдөр 5 хэлийн бомтор гарч байна. Гашин сухад, шивээ өрөн, за ханг, булган, замгууд бомтуудаар одоо нүрс маань экспорт нь гарч байна. За үүний бараг 80 гаруй хувь нь шивээ өрөн болон гашин сухад бомтор. Тэгэхээр бид нар аль бомтор их гарч ин тэр газараа илүү одоо үйлчлэгийг хурдан шуурхай болгох захимжуулах ажил явагдана. За энэ хүрээндээ бид нар ухаалаг гарцын системийг бол бий болгосон. За ухаалаг гарцын систем нь үндсэндээ одоо уурхайн амнаас одоо тээврийн хэрэгсэлд ачигдлаа. За гайлын бүрдүүлэх үед ухаалаг гарцаар тэр одоо бүх одоо системийг таних, одоо тээврийн хэрэгсэлд таних. А дээрэс нь гэрээ бүртгэлийн нэгдсэн системийг нэвтрүүлсэн. Ангиснэрээ гэрээ бүртгэлийг одоо засгийн газрын тогтоол шийдвэрийн хүрээнд журам боловсруулад тэр журмын хүрээнд одоо гэрээ бүртгэлийн нэгдсэн санд гэрээний бүртгэл маань бүртгэгдснээрээ гайлын бүрдүүлэх боломж олгож байна. За өнөөдөр гайлын хяналтын бүсүүдэд одоо захим бүрдүүлэлт үйл ажиллагаа бол бүрэн захимжсан. За бүр хэдийн хэмжээний бараг бүтээгдэхүүн гайлын хяналтын бүсэд орсон байна. Хэдийн хэмжээний одоо нүрсийг экспортод гаргасан байна. Энэ тооцоол бол бүрэн одоо захим хэлбэрээр. Одоо гэрээ бүртгэлээр захимаар хасалт тооцоо хийгээд хэдийн хэмжээний нүрс үлдсэн байна. А хэрвээ яг гэрээн заагдсан нүрс маань одоо үлдэгдэл тэг боллоо гэхэд гайлын бүрдэл цаашаа хийгдэхгүй тийм нөхцөлийг бол бүрдүүлсэн ажиллаж байна. За нэг нэмчихв үү те. Тэгэхээр энэ нөгөө нэг өөрөөр хэлбэл энэ нүрсний экспорт сайжирсан дүн нь бол өөрөө энэ ажлууд сайжирсан илэрхийл өөрөөр шилжилт явагдсан байна гэсэн үү те. Арга барилын үед. А яг энэ дээр бол нөгөө цахим бүртгэл нэгдсэн одоо гайлын бүрдүүлэлтийг те энд алсаас хийх цахимаар хийх энэ технологийн шилжилт маань тодорхой одоо цаг үедэд нэг богино хугацаанд хүндрэл үүсгэсэн байхыг бол үгүйсэхгүй. А гэхдээ одоо бол энэ болгон жигдрээд жигдэрсний үндсэн дээр одоо жишээлбэл зөвхөн шивэн хөрөн бомб төрөхөд өнөөдрийн байдлаар 1500-аар өдөрт 1500 машинаар гаргая.
гашин сухат боомт дээр. За шивээ хөрөн боомт дээр бол өдөрт одоо дунджаар нэг 350-400 машин гардаг гэсэн бол өнөөдрийн байдлаар дунджаар 650-700 машин гарч байна. Тэгээ энэ болгон дээр нөгөө гайлийн үйлчлэг чи хурдсан, хөлийн үйлчлэг хурдсан, тий? А энэ дээр нөгөө тээвэр зохион байгуулалтын үйл ажиллагаа маань жигдрээд явж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энэ дунд гарсан нөгөө яг хаа тодорхой хугацаанд яг шилжилт явж байгаа үед гардаг юмнууд маань ингээд нэг яриа болоод үлдсэн. А тэрэн дээр бол одоо эцлээд хараа өгөхөд одоо бол тэр нөгөө хөндрөлүүд байхгүй болсон. Одоо бол жигдэрсэн учраас энэ гаралт маань бол нүүрсний гаралт маань бол их амжилттай явж байгаа. За дээр нь бол бас нэмээд хэлчихэд зөвхөн автомашинаар төдийгүй ухаалаг тээврийн хэрэгсэл одоо жолоочгүй тээврийн хэрэгслээр гарч байна. За жолоочгүй машинаар гарч байна 5G гэдэг юм даа гэж шаглаад. За дээр нь төмөр замаар гарч байна те. Ингээд нийтдээ бол үндсэндээ Монгол улсын 8 бомтор нүүрсний экспорт Уул уурхаан бүтээгдэхүүний экспорт хийгдэж байгаагаас үндсэн одоо гол ачаал үүсэж байгаа нь бол түрүүн одоо ихтэй дарга хэлдгээр одоо 3-4 бомбтон дээр одоо жигд ингээй явж байгаа. Тэгээ энэ болгоныг бас ингээд жигдрүүлэхэд бол манай аншин сэргэлтийн боддох үр дүн одоо энэ төрийн байгууллагууд хувийн хвшил уурхаа хамтран ажилласан үр дүн байна. Энэ бид энээс цаашаа бас зохицуулах нэмж хийх ажлууд бас байгаа гэдэг юм шиг. За манай өнөөдрийн хилцүүлэгт за яг одоо Өмнөгов аймгийн Гашунш Сухатын бомбт цагаа хад гэт одоо яг тэнд ажиллаж амьдарч байгаа хоёр зочин бас одоо захимаар оролцож байгаа. За тэгэхээр найруулагч захимаар орж байгаа хоёр зочинтойгоо одоо холбогдож болох уу? За манай сайн байна уу? Сонсож байна уу? Сонсогдож байна уу? Сайн сайн байна уу? Сайн сайн байна. За, орой минь. За, яг хаанаас холбогдож байна вэ? Хаан байна одоо. За, Гашун Сухат бомтор тээврийн үйл ажиллагаа явуулж байгаа тээврийн компани төлөөл. Одоогийн байдлаар яг терминалын тээврийн бүстээр байж байна. За, та сая бидний ярьсан яриаг бол бүгдийн сонсоод бүгдийн сонсож байгаа өстэй тий? Тэгээ бүгдний За тэгвэл одоо гайл болон одоо яг гайлаар гарахад тээврийн асуудал дээр яг жолоочийн хувьд яг өөрөө яг ямар бодолтой байна вэ? Ямар бэрхшээл байна? Ямар асуудал байна вэ? Тээврийн компани хувьд бол одоо тээвэрч дээр техникээр одоо энэ яриад байгаа их 60 сая хүрчиж байгаа нүүрсийг одоо тээвэрлж байгаа. Энэ үед тээвэрчд болон тээврийн компаниудын нэг ганцхан орц төр хэлэхэд байгаа ганц үг нь болохоор тээвэрчдийг тэгш боломж төлөө зах зээл шударга зарчим гэдэг юм нэг баримтлаач гэдэг үгнээсээ бид нэр Улс их орны юунда хувь нэмрээ оруулж байгааг дуу хоолойгоо хүргээд бас төрийн бус байгууллагууд бас яваад дуу хоолойгоо хүргээ явж байгаа. Тээвэрчдийн хувьд бол одоо бас хүндрэлтэй талууд их байна. Цаашаалтаас талууд нь ч байна. Хүндрэлтэй тал нь тэрнээсээ илүү их болчиход байна. За жишээ нь одоо яг одоо улсад бомтын сайдаас би нэг сайдад хандаж би нэг хэдүү хэлэлцээд байгаа. За таны энэ бомтын хариуцж байгаа энэ тус миний одоо оршин амьдарч байгаа энэ бомт дээр буюу Гашин Сухат бомт дээр хариуцж байгаа бомтын зөвлөлийн чинь танд өнөч мэдээлэл өгч чадчихна уу? Өнөөдөр таны ярьж байгаа яриаг сонсоод би байхад 1500-аар гаргана. Хүчин чадал нь байна гэж ярьдээд энэ доор байгаа Энд байгаа хийж байгаа үйл ажиллагаа чинь хідэн талаас нэг урсгалтай зам руу орж байгаа гэдгийг та өөрөө мэдчихэж байгаа юу? Энд явж байгаа ганцхан урсгал зам дээр дундуур нь хашиж зогсожгоод хөлийн зэргийнх нар ажиллаа хийгээд явж байгаа хөлийн зэргийнх нь гайлийнхэн бүгдээ ажиллаа тодорхой хэмжээнд чадах хэмжээгээр байгаа нөхцөлтөд харуулад ажиллаж байна. Бид нар бол тэрийг нүдээрээ харж байна. Ганц энд болохгүй байгаа зүйл юм энэ тээврийн асуудлыг тээвэр логистикийн асуудлыг энэ төрийн байгууллага таны байгуулсан тэр бомбын бид зөвлөл гэдэг байгаа
энэ байгууллагатайгаа уялдуулаад ажиллаулаач. Ковид үед бид нар уялдаатай ажиллаад болж исэн юм аа. Одоо ковид нь байхгүй болоод энэ цаг үед эхлэхэд энэ байгууллага чинь энэ логистик гэдэг юм чинь утга зүгийн бүрэн утгаар нь алдагдуулж байна гэдэг юмыг би ганцхан хэлэхэд байна. За тулгасаад асуулт нь. За тийм тэгэхээр бомбтын хэлийн гашин цохоод бомб төр бол хэлийн бомбын захиргааны харьяа хэлийн бомбын захиргаа гэдэг одоо өмнө говь аймагт бол дөрвөн алба агчтай ийм байгууллага ажиллаж байгаа. За энэ байгууллага бол энэ байгууллага маань бол одоо гашин цохоод бомбын өдөртний үйл ажиллагааг тэнд ажиллаж байгаа төрийн одоо байгууллагууд за хувьвшил тээврийн компани за тэгээ хятадын талын бомбын захиргаатаа бол уялдуулж ажиллаж байгаа. За ачааллыг сайн хэлж байна. Ачаал ихтэй байгаа. Өчигдөр оройн байдлаар ганц мод буюу хятадын талын бомбын нөхдөд маань хэлсэн. Ганц мод бомб төр өнөөдрийн байдлаар 1600 хоосон машин одоо төвлөрчлөө. Тэр энэ хоосон машиныг татах тал дээр одоо хоёр талын бомбын захиргаа ажлыг хил гайлаа зохион байгуулъя гээд өглөө 8-9 цагийн хооронд энэ хоосон машиныг нэвт одоо татчих байгаа. За эргээд наатаас нь 9 цагаас хойш бол залгаад одоо нүүрстэй машинууд маань гарахаар ингээ зохион байгуулалт хийгдчихэ. За нүүрсний экспорт нэмэгдээд энэ тээврийн одоо хэмжээ нэмэгдхийн хэрээр тэнд байгаа зам тийм ээ дид үтс маань бол одоо хангалттай хөрөлцөхгүй гэдэг юм уу ачаалал эцэстээ тултал авж байгаа гэдэг бид нар мэдчихэе. За гашин сухат бомб руу хэд л одоогийн байдлаар бол сая оюутан зам ашиглалтанд орсон. За дээр нь одоо юу гэдгийг концессийн гэрээгээр бас одоо хувийн аж ахуй нэгж одоо нүүрсний ордоос тусдаа зам тавьж байгаа. Энэ замын үйл ажиллагаа маань бол харьцангуй одоо бидний хүлээлтээс удаан явж байгаа. Тэгэхдээ нэгэнт байгуулагдсан концессийн гэрээ учраас энийг бид шаардаж хурдуулах тал дээр ажиллаж байгаа. За Монгол талд ямар асуудал байдг вэ гэхээр манай энэ жолооч хэлж байгаа үнэлтээ. Ердөөсөө л одоо нэг замаар хоёр урсгалтай нэг замаар бүх машинууд маань явж хэлийн бомб руугаа орж байгаа. За гашин сухат бомбын өргөтгөхийн ажил бас одоо давхар явж байгаа. Энэ жил эхлээд явж байгаа ажил маань нийт гүйцэтгэл 60% байгаа. За ирэх онд бид нар шахаж байгаад бас эхний хагас жилийн дотор энийг одоо бүрэн ашиглалтанд оруулахаар болоод ажиллаж байна. А мэдээж хүндрэлтэй юмнууд гарч байгаа. Гэхдээ тэрийг одоо шалтгатаач хойш нь хүлээлгүүгээр шахаж гаргаж байгаа. Би ганц мод гашин сухат бомб төр бол одоо хоёр талаас нь 8 сард очиж ажилласан. Монголын талын нөхцөл байдал хүнд байгаа. За энэ юунаас болсон гэхээр Монголын тал ганц гашин сухат бомбтой төлөвлөхдөө ямар нэгэн одоо төлөвлөлт хийж чадлгүйгээр бүгд одоо өөрөөр хэл төлөвлөгөөгүйгээр одоо терминалууд тэр нүүрс ач болох талбай зам гэд бүх зүйлээ ямарч төлөвлөгөөгүйгээр авчил хийцэн. Энийн үр дүнгэл одоо бид өндөр үзээд байж байгаа. Өөрөөр хэлбэл нөгөө Улаанбаатар хотод төлөвлөлтгүйгээр газар олгоод одоо бид ямар нөхцөл байгаа вэ? Яг тэрнтэй одоо адилхан ийм алдаа бол гашин сухат бомб төр гарсан. За энийг засахын тулд бол бид нар ямар ч хэсгэд хэлийн нэвтрэх хэсгийн өргөтгөлийг бол бүтээн байгуулалтыг хийгээ явж гээ. За залгуулад одоо энэ замын бүтээн байгуулалт, за энэ төмөр замын холболт, нэмж одоо энэ бомбын бүсэд энэ замын игнийг өргөтгөх ажлууд төлөвлөлөд явж байгаа. Энэ болгоныг хийхдээ бол энэ бомбын төлөвлөгөөг ерөнхий байдлаар мастер төлөвлөгөө гаргаж хийжээж явахаар одоо энэ төлөвлөгөн дээр бид нар ажиллаж гин гэж болох. Тээвэрчдийн гаргаж байгаа энэ хүмүүс бол ойлгож байна. Яг л бид нар одоо нүүрсний экспортыг нэмэгдүүл. Хятадын талын бомбт ч гэсэн бид нар одоо аль болох их хэмжээгээр одоо нүүрсээ татж авах, худалдаж авсан нүүрсээ татж авах тал дээр шаардлага тавьж байгаа. Тэгэхээр энэ ажиллаж байгаа жолооч нарын хувьд бол хүндрэл үүсч байгаа бид нар ойлгож байна. Гэхдээ ковидын үетэй харьцуулах юм бол нөхцөлөө хамаагүй сайжирсан. За намайг одоо 8 сард очиж ажиллахад бол бас жолооч нар маань хүсэл тавьж ирсэн. Өөрөөр хэл гашин сухат бомбын одоо зорчих тээврийн юуг нээж өгөөч гэсэн яралтай оруулж өгөөч гэсэн хүсэл тавьж ирсэн. Энийг бол бас хятадын талдаа нэлээ ярьсны эцэст одоо 10 сараас нээгөө те 9 сараас нээгдсэн. Ингээд нөхцөл байдлыг ямар чсэн тал талд нь сайжруулах гэдэг ажиллаж байгаа гэдэг. За баярлалаа. Одоо яг тэмцээний холбооноос баярхуу дараас асуух асуулт энэ. Яг энэ асуудал дээр за ингээд улам ачаалл нэмэгдээд байна гэж байна. Ер нь бол таны харж байгаагаар танаа одоо тэмцээний харж байгаагаар ойрын хугацаанд энэ одоо энэ ачааллын асуудал, энэ одоо замын асуудал, энэ шийдэгдэх ер нь ирээдүй харагдаж байна уу? Ойрын хугацаанд шийдэгдэх. Тийм, сая ингэ холбоот халуушаал 10 нарын ярианаас маш том тодорхой нэг дүр зураг гарч ий, тийм ээ. Төсөөлөгөө хийж байгаа 60 эдэн сая тонн нүүрс гаргаа ичлээ, тийм ээ. Чадлаа, сайхан мэдээ. Гэхдээ энийг бол одоо хуучны нэг өхөр тэргийн ирээд зөөсөн шиг дүр зураг л та, тийм ээ. Нөгөө л нарийнхан зам дээр одоо 16 мянган задгаа 17 мянган давцсан гэдэг нэг технологийн зүгээтэй хоёр техникээр өдийн эмх замаар гоо баахан олон оролцогчтой дарга нартай тий гайлын нэг эрх мэдэлтэй бомбын захиргаа яадаг нь ойлгогдохгүй
сүлжүүд бит эрдэнэс тавталгаа гарч ирээ бит мэдэж гээ. Энэ терминал ч нь улс орны зорилго болсон. Ихтэй терминал орно гэдэг ингээ аман дээр нь бүгдлүүлээ ажилтг ч юм уу. Үеийн үед нэг бомбон дээр асар олон амбицтай байгууллагуудын мөрөлдөөн болдог байдал одоо хадгалагдаад байгаа юм. Багассан л та тийм ээ. Дээр үед 11 төрлийн байгууллага гарч иж нэг нүүрсийг гаргахын тулд хоёр цэрийн хүртэл орж ирээд бичгээ өгөхгүй гацааж чаддаг байсан. Өнөөдөр ерөнхийлөгчийн бомбын захиргаа байгууллагаас хэрэгтийн бодлого хэрэгж арай эзэнтэй болсон. Нэг ийм асуудлыг хилмигдэх чинь бол энэ зам дээр зосч байгаа энэ төгжилж байгаа машин жолооч нар гэж бид нар бол дүгнэлээ. А хоёрдугаар асуудал нь түрүү хэлж гин тэр биелж бол 10 сая тонн нүүрс гаргаад шидцээ 4 сая гарааг байгаа. Одоо яг энэ 4 сая тонн нүүрсийг төрүүлж гаргах боёо. Энэ чинь хил хөдөлтөө нүүрс. Учираас амласан цагтаа хашаанд нь энэ нүүрс ассан байх үүдгийг Монголын төрийн уурхаа хүлээсэн учраас автоматар дайруулаа гаргаж дээ, тийм үү? Нөгөө талд нь бусад одоо хуваарьт ачааны гарч чадахгүй болж байгаа шиг байхад өнөөдөр энийг яг очоо коррекц хийх нь хийм бэ гэдэг хариулт өгөхгүй байгаа байхгүй. Толго сайд таны одоо хийснээр терминал 30 ер нь яв гэх юм уу? Бэт тэндээс ими им ярээд ээ наа чи захиалга засарлаа улсын энергийн болохоо ярээ биерч нурлаа гарга. За энэ одоо яг хилийн ам дээр болж байгаа жодон. Энэ хэсгийг ярьдгүү. Маш сайхан одоо хөөстэй гоё мэдэн дээр яВДэг. Яг нь төр аюулгүй ажил гэж би үүсэхгүй. А хоёрдугаар нь нэг зүйлийг одоо бас микрофон олдсон дээр хэлмээр 10 хэдэн ер нь бол нэг 16 мянган тээврийн хэрэгсэл жолооч гэж байсан. Энэ та сая ковидын ард сайн би хэлж тээ 16 мянган задгаа тэмрийн хэрэгсэл 17 мянган давцсан шинэ машин гэдэг юм ингээд орж ирж. Гэхдээ бомбыг энд манай улс төлөвлөөд өнөөдөр их төрөний ассоциацийн дарга хэлж ш. Тэр тэмрийн логистик нь одоо бэлэн байдалгүйгээс болоод өнөөдөр айгүй сонин байдал үүсч байгаа юм ааж. Тэр энэ дээр яг бүр сонин юм нь юу вэ гэвэл манайх өнөөдөр бомб тэмрийн логистик зам тэмрийн юм юм автор үндэсний төсгөл энэ эрдэнэс 5 толгой. Манайх одоо 40 сая нүүрс зарахын тулд 40 мянган машинаар ингээд зөөл гэдэг нэг тоо гаргачаад тэрийг нь авиж шидгээр логистикийн хувьд ямар цохон байгуулалт ийм байхгүй зүйл рүү хүчинджиж штэ хий. Тэ мэ? 10 сая доллар хэрэгтэй байна гэхдээ. За гэтэл одоо яг энэ цохон байгуулалтаа буцаад эвэнд нь олон их дөрөн худалдаа авахч өөрсдөө одоо том гэж бид нэр яриад байгаа тийм үү? Манай энэ экспортын 10% нь биржээр зарагдсан. Бусад одоо 50 40 сая нүүрсийн чинь 10-аас 15 сая толгойн компаниуд одоо зөөгдөн штэ худалдаа авах чинь. Энийг хинч мэдж байгаа эрдэнэс тамтлын шилэн данс дээр ороод харахаар жаю маю икомод гээл дөрөв том талтаа өгч одоо нөгөө ам нөхцлөөрөө зөөж л байгаа. Тэгэхээр энэ дөрөв том талтаа өөрсдөө тээврэртэй болоод байна. Асар болон танк шиг шалаан шиг тээврээр тээврийн бодлогыг хатгаж эхэлж байна. Ханшаа тогтоож байна. Хэдийн үед хэдэн километрт нь татгаа мэдчихэйн. Тэгэхээр бид нар юу явж явжгаад энэ худалдаа авахч нарын дунд тээврээ өгцөн бид нар зөвхөн үн ханшийг харж идэх хүмүүс бач хувихыг ийм нэг ойрхон болж байгааг бас төрмөн энэ том хүмүүсийн та бүхэн анхааралтай оруулмаар байгаа юм. За тэгээд дахиад нэг зүйлийг нэмэж хэлэхэд хэрвээ цаашид ингэж явах юм бол биелж үнэхээр ийм үр дүнтэй болох юм бол нэг ойлгомжгүй зүйлийг тээвэрчээр ярьж байгаа бид нэр хэлж байгаа. Өнөөдөр одоо судлаач хэлж байгаа 180 хэдэн долллараас манах асар баг байна гэж. За энд биелж дээр харьцангуй өн өсө өрсөлдөө өсө 10% өсөлттэй зарж байна гэж. Энд байгаа тээврийн хөлсийг яагаад ярихгүй байгаа юм бэ? Эн чинь хил нөхцлөөр хийчихсэн шүү дээ. Тээврэх үүрэг хүлээж шүү дээ. Дор хаяж 50 доллар шүү дээ. За одоо тэгвэл энэ 170-аас 50 долларыг хасгаар 120 доллар юм. Энэ үсээ унс юм шүү. Хоёрдугаарт энэ 50 долларыг Монгол улс өөрөө тээврэлнэгээ хэлсэн болохоор бид нараар 20 долллараар тээврэлүүлж нөхцөл үүсээд байгаа юм аа. За баярлалаа баярлалаа. Аа. Холбоо ямар үнэтэйг үнэтэйг олон улс бүгдээрээ нь холбоотой. Би энэ дээр бас нэг юм нэмээд хэлчмээр л энэ одоо ялхгүй дараа нь. За одоо хэлчихв үү? Ер нь бол ийм. Одоо түрүүн сая дурдлаа шүү дээ. Энэ үнд дурдсан дөрөв дэх модалтаа авахч байгаа гэд. Тэр дөрөв дэх модалтаа авахч нар бол урхан амар авч байгаа. Тэврээ өөртөө хариуцж байгаа. Монгол улсын нутаг дээрх тэврийг Монголын тал хариуцаад хил нөхцлөөр өгдөг байх юм бол манад ашигтай бөгөөд зохицуулгад хэлбэр. Одоо нөгөөдөл чинь нэгэнт гэрээ байгуулсан зөндөө мөнгө зарцсан. Тийм байгаа учраас тэрийг бол хүлээж авахгүй байх. Тэгвэл яваа яванда шинээр хийх том гэрээнүүдийг офтек гэрээ гэдэг ааш ятын талтай хийж байгаа. Хил нөхцлөөр хийж байх хэрэгтэй байна. Тэгэх юм бол тээвэрчтэд орон зайтай манай талын хяналттай. Хамгийн чухал юм, хамгийн чухал юм. Тэр том гэрээнүүдийг зармийг нь үйлдвэр барих гад, дамжуул хоолоо барих гад мөнгөний наваад хийж байгаа. Зармийг нь болохоор урьдчилгаа мөнгө аваад янз бүрийн байдлаар ашиглаж байгаа. Тэгэхээр урьдчилгаа мөнгөний навдаг ялангуяа сонгуулийн жил болж бодох хэрэгтэй байхгүй. Урьдчилгаа их хэмжээний мөнгө авчаад
тэрэндээ хөнгөлтөө өнөр нүүрс өгдөг. Тэгээ олон улс хоорондын гэрээ ухраас нээж болдоггүй. Тэгэхээр нөгөөхөө хил нөхцлөөрөө хүргэж чаддгүй. Тэгээ тээвэрчтэн дэждгүй, урхаа үнэн өсдөггүй. Ийм байдлыг аль болохоор бүр маш бага болох хэрэгтэй. Бүгд том гэрээ хил нөхцлөөр байна. Тэгээ тэр хүчин тэрэндээ олбодох. Одоо түрүүн та ярьсан шүү дээ. Монголын коксдог нүүрсний Австрали хятад зэрэгт хамаагүй бага байна гэдэг. Тэгээд тэр олон ингээд аж ахуй нэгжүүдийг нэг цонхоор болгоо энэ төргээд хувийн хөвшлийн зарж байгаа үнэ өндөр байгаа. Тэгэхээр төр урчилж мөнгө аваад бүтээн байгуулалт хийх гэж нэсвэл төсөв дэргэлэх гэж нэгэд хямдар бодож авчаад араасаа жирээд байгаа байхгүй. Тэгэхээр нэг л бирж урж байгаа бол энэчлийнхаа хөрсөн дээр улсын хэмжээнд 10 гаруй хувь, 5-7 30% энийгээ 50% болгох. Тэгээд тийм урчилгаа авдаг юм а багасгах зах зээл рүү н оруулах хэрэгтэй. Тэвэр дээр би ганцхан санаа. Тэвэр дээр. Би энэ дээр бас нэг юу яагаад гэдэг. Тодруулах юм гэдэг. Одоогийн байдлаар Монгол Улсын Засгийн Газар, Оюутны Засгийн Газар нэг ч оптик гэрээ хийгээгүй гэдгийг бас би сэрч. Оптик гэрээ хийхийг Оюутнаас альч төрийн өмчийн уурхаанууд дээр зөвшөөрөхгүй байгаа. За энэ яригдээд байгаа дөрвөн том хөдөлთა авч гээд байгаа бол одоо Монгол Улс ковидын үеэр, ковидын өмнө 300 сая доллар авлаа, Чалкогоос авлаа тийм ээ. За Чалкогоос ингээд урьчлаад мөнгө авцсан. Энийг нь харин сая энэ он төлж дуусгасан. Та тэгэд энэ гэрээг үргэлжлүүлэхээс одоо нэг үлдсэн хугацааг нь үргэлжлүүлэхээс өөр арга байхгүй. Яг гэвэл худалдаа гэдэг чинь хоёр талын итгэлцлээр яваад цаасан дээр зураад баталгаажсан учраас энийг бол харин сонгохгүй байгаа. Энэ гэрээнийхээ үргийг одоо аль болох хурдан хугацаанд гүйцэтгэж дуусаад дараачийн одоо шинэ гэрээ гэдэг юм уу шинэ худалдаа авалт бол золоо даргаа хийж агаар бүгд одоо ил тод биржийн үнээр Монгол тал өөрөө тэврээ хариуцаад явах энэ юм дээр бид нар орцсон явж байгаа шүү. Тэрнээс биш одоо юу гэдэг нөгөө сонгууль дөхөхлөөр сонгуулийн урьдчилгаа аваад гэдэг юм уу ийм нөхцөл байдал бүрэн алга болсон гэдгийг бас энэ дээр. За баярлалаа. Холбоо. За та бүхний яриаг бас нэлээд одоо чагналаа. Тэгээд ерөнхийдөө нэг зүйлийг бол их ярьж гин ил тод байдлаа гэдэг. Тэгэхээр яг энэ манай энэ ил тод байдлын шалгуур яг юу юм бэ? Ил тод байдал гэдэг нь хэтэрхий одоо ерөнхий байна. Эн дээр бол хариулахэд одоо ил тод байдал шалгуур нь юу байгаа юм? Одоо яг үзэж байгаа олон нийт бол нөгөө л өмнө нь гарсан одоо хулгай тийм ээ. Өмнө нь гарсан одоо зөрчлүүд дахиад 1 жилийн дараа 2 жилийн дараа эргээ гараад ирэх үедээ гэсэн ийм одоо болгоомжтой ийм одоо дотоод ихтгэл үнэмшилгүй сууж байгаа. Яг энэ ил тод байдал дээр хариулаж байгаа гайл болон одоо салбарын юм. Хэл хангалттай. За би нэг хариулъя. За юун дээр бид нэр одоо сая ярианаас харж штэ одоо амныхаа нөхцлөөр тэгээд хуулийн дах өнөр явж байгаа нь харагдчих л байгаа юм багхгүй. Энийг одоо бол зогсоох хэрэгтэй нэг зүйл. Хоёрдугаарт бид нэр баяжуулсан кокс баяжуулсан нүрсээ шууд хятадын үйлдвэрүүд дээр аваач өгдөг. Тэр хятадын нэг богино тээврийн эргэлтийн мапуудтай өгөхгүйгээр шууд очдаг. Энэ асуудлыг одоо засгийн газар яриа. Цаашдаа хятадын засгийн газартаа Монгол нүрсээ өөрснөө тээврэж аваач өгье. Та нар хятадын тээвэрчд хэрэггүй гэдэг юм аажмаажмаар шахсаар тийм стратеги барих хэрэгтэй юм. Тэгэхэд юм бол бид нар бол одоо боломжийн үнээр зарна. Засгийн газар бол 130-140 доллар зараад ханаад байх шиг байна. Үгүй тэр болохгүй. Бид яг энийг нэмэгдэх бүрэн боломж байгаа. Буудах суур үнээд 10% нэмдэг гэж чи. Тэгтэр зөв хувилдаанд байгаа юм. Хувилдахаас үл зам байхгүй. Бид нар ярихаас үл зам байхгүй. А бид нар энэ дээр юусэн ямарч стратеги байхгүй, ямарч боддог байхгүй, ямарч хувилдаа байхгүй гал харагдчих байгаа юм. За хувилдаан гэдгийг одоо та юу гэж хариулах вэ? Хувилдаан дээр? За нэг хувилдаан дээр учиргүй над хариулалга тийм учиргүй хувилдаан байгаа ч гэж бодохгүй нь. А нүүлсэн дээр баримтлагын гол бодлого бол биелчээр аль болох их зарья. Энэ төрүүн золж ялуул цахирал хэлжсэн. Биелчийн өөрөө зах зээлийн цэвэр үйлчлэлдөө явж байгаа. Тэндэл үнийн үйлчлэлдөө цэвэр хувийн хөвчлийн үйлчлэлдөө явж байгаа. Тэгэхээр биелчээр аль болох ахиун үйлс залах нь өөрөө зах зээлийн ил тод байдлыг үйлчлэлдөөнийг дэмжих гол ажил болж байгаа. За ил тод байдал гэдэг дээр өнгөрсөн жил засгийн газрын 360 дуулт тогтоолголцсон. Ашигт малтмалыг олборлохоос эхлээд тээвэрлэх, хилээр гарах хүрлэх бүх үе шатыг сайн нэг 50 даргын хэлсэн цахим систем бүгдийг бүртгэж байгаа. Тэр бүртгэл үндэслээд хилээр гаргаж байгаа нүүрс. Тэр цахим систем бүртгэлгүй нүүрс огт хилээр гарахгүй. Энэ цахим системээс амнатын ашигт малтмлын тайланг автоматар гаргаж байгаа. За энэ тайлан автоматар гаргаж байгаа нөр татврын орлого нэмэгдэхэд маш нөлөөтэй байна. Зарим компаниудын судалгаагаар бол 20-30%
татуулын оролцоо нэмэгдэж байгаа гэсэн ийм судалгаанууд байна. Тэгэхээр ил тод байдлын хувьд бол сүүлийн жилүүдэд бол нэлээ сайжилж байгаа гэдэг хэлж. За баярлалаа. За захимаар холбогдож байгаа жолоочтойгоо нэг холбогдъё. Найруулгачаа. За сайн байна уу орой минь? За орой минь. За одоо бидний ярьса яраг бол бүгдийг ингээд сонсоод байж байгаа тийм. Яг одоо яг хувь хүн яг жолооч гэдэг тээврийн жолооч гэдэг талаас танд одоо яг энэ өнөөдрийн одоо хилцүүлэгт хамгийн чухал гэсэн нэг асуудал одоо та бүхэн ярьж. За. Яг өнөөдрийн байдлаар одоо хамгийн чухал гэвэл энд их тэгш байдал алдагдаад байна. Алдсангүй тэнцвэргүй байна. Энэ терминал тээвэр явахын зөвлөдөө терминал тээврийг яг ижил тэнцүү оруулмаар байна. Терминал тээвэр маш давуу эрхтэй орж байгаа учраас богны тээврт явж байгаа жолооч нар зам дээр хонж үнждэг асуудал маш их байна. Нэгдүгээрт. Хоёрдугаар нь урд хятад талтайгаа ярилцчихээж урд хонуулдаг асуудлыг багасгүй бол уншаа ороод 7 хондог асуудал болоод шүү дээ. 7 хонжож орж ирж. Энэ бомбтой эндээс ари өгдөг хүн байхгүй. Энд ганц групп байдаг. Тэр группээр бомбтын зөвлөөс гайлаас хаанаас ч хариу өгдөггүй. Хариу нэхэд байдаггүй. Яривал маш олон асуудал байна. Жишээ нь энэ 3-р постыг одоо энэ цагаан хатны суурьшлийн бүс хоошо сунцсан учраас энэ хатлын дээр хонгорын зоо гэдэг дэр гаргамаар байна. Тийм. Яривал их л асуудал байна. Одоо хамгийн тулгымж байгаа асуудал бол энэ байна. 1-р, 2-р, 3-р энэ нафтуудад энэ ачил буулгалтыг яагаад тааруулж өгдөггүй юм бэ? Жолооч та өөрөө тааруул гэдэг тийм ярьж таа сүүл үйд. Тэгээд энэ СИ зөвшөөрлийн асуудал байна. СИ зөвшөөрлийг яагаад уурхаа 3 уурхаа өгнө гэж? Энэ хуваарийг яагаад тэр 3 уурхаа хуваар хийнэ гэж? Энд байдаг энд байдаг усуд л хийх хэрэгтэй шүү дээ. Хуваарийг. Тэг хамгийн тулгымж байгаа асуудал энэ л байна да. За баярлалаа. За жолоочийн асуултад манахнаас хэн хариулах вэ? За энэ хоёр үйлчлэлт би нэг ганц коммент хийх хэрэгтэй байхгүй. Тодруулах. Тий, одоо ер нь бол бид нэр одоо энэ шийдвэр гаргахгүй би ойлгож байгаа. Асуудлыг илүү ярих гэж байгаа бах тий. Одоо шийдэл нэг зүйл дээр манай жолоочийн санхүүгийн эрэлтгэж байдлыг компани төрөл жолооч хэр хийж байгаас алдагдаад байна гэж. Энэ эзэнгүүлдэй талбартай байна. Тэгэхээр одоо шийдэл тулсад одоо манай мас бол ингэж ярьж байгаа. Сая тэр юм бас байгуулсан компани төрүүлсэн чинь. Тулсад одоо энэ бомбын цахилгаа гэдэг бомбын тий засгийн газрын шилдэм бодлого хэрэгжүүлж байгаа. Эдгээр ягд энэ хил бомб төр нэг юм толгой байдг юм бэ? Төрийн цахилгааны байгууллага. Энэ байхгүй учраас бие бирүүгээ хийгээд байна шүү дээ. Тэгэхээр та одоо энийг хийж чадах уу? Гарах уу? Тэгэхээр хилийн бомбын зэрхэн энэ асуудлыг бол хариуцж байгаа. Уурхаануудыг зохион байгуулж тийм ээ. Тээврийн компаниудыг хооронд нь холбож хил гайлын байгууллагатай гол зохицуулж байгаа юм бол манай гашин сухад төр байгаа хилийн бомбын төлөөлөгч. За энэ хүнд та бүхэн асуудлуудаа тавих хэвээр энэ хүн тэрийг зохицуулж яахш үүрэгтэй. А гэхдээ энэ хүн маань бол одоо газар дээр ажиллаад өглөө болгон бид нар бол өглөө болгон мэдээ авч өглөө болгон асуудлыг ямар асуудал тулгар юу гар өгдгийг мэдээлэл авж байгаа. За тэр эргэтгэж байдал гэдэг дээр бас нэг ийм зүйлийг манай монголчууд өөрсдөө ойлгох хэвээр. Бид бол одоо юу гэдгийг хятын талтаа худалдаа өгч талтайгаа урд нь хийсэн гэрээнүүдийг энэ өөр засгийн газар гарч бид нар одоо өөрөө бодож байна гэдээ шууд цуцлах эрхгүй ээ. Цуцлаа гэхэд наа чинь тэгээд дараачийн худалдаа авалт явах уугүй юу? Нөгөө эргээд арбитрийн юу руу очиод тэгээд бүр нөгөө орлогч байхгүй худалдаа хийж чаддагч худалдаагаа ч хийж чаддаггүй нөхцөл байдал руу орно шүү дээ. Тэгэхээр бид нар бас нэг хариуцлагатай байх ёстой. Харамсалтай нь одоо өмнөх одоо удирдлагууд гэдэг юм уу өмнөх одоо уурхаан ажиллуулж ирсэн нөгөө амны гэрээгээр хийж ирсэн нөгөө улсын нууцд оруулж хийж ирсэн гэрээнүүдийн л үр дагаврыг бид нар засах гээд өнөөдөр ингэ явж байгаа. Маш олон гэрээ байсан бүгдийн ихэнхийн дуусгасан одоо нэг 3 том худалдаа өгч явж байгаа. Энэ 3 том худалдаа өгч бол урьдлсан байдлаар одоо бүтээн байгуулалтын ажил хөрөнгөө зарцсан. А тэрнийхээ төлбөрт авах нүрсээ татаж авч байгаа гэсэн. Энийг нь бид нар аль болох богино хугацаанд татаж гаргаж чинь зөвхөн ингэж авахаас гадна та нар бирж рүү орж биржийн үнээр нүрс ав гэдэг байдлаар одоо бэлэн мөнгө өөрөөр хэлбэл худалдаа хийгээд улсынхаа эдийн засгт бэлэн мөнгө авах хэлбэр лүгөөс шахаж байгаа гэдэг юм зүйл. Тэгэхээр энэ нэг юм шилжилтийн үе байгаамаа. Энэ шилжилтийн үеийг давчих юм бол одоо биржийн нүрсний гарц гэдэг юм уу? Биржийн нүрсийг илүү татах гэж ойлгоод байхгүй. Бүгд бирж рүү орчих лэр энэ одоо нэг яригдэт байгаа тэгш байдал арилгах юм байна. Бид нар аль болох богино хугацаанд их хэмжээгээр тэр урд нь хийсэн гэрээгээ дуусгаад энэ нөгөө нэг ам нөхцөлтэй гэдэг юм уу? Буруу хийгдсэн гэрээгээ дуусгачиж энэ одоо яриад байгаа
жигд болох асуудал орох юм багхгүй юу? Шийдэг тийм одоо шилжилтийн хугацаа байна гэж ойлгох хэрэгтэй. За, хил хамаарлын ерөнхий газрын хилийн бомбын аюулгүй байдал шалган нэвтрүүлэх газрын дараас нэг ийм асуудал асуулт байна лээ. За, ингээд ачаалл нэмэгдлээ. За, хилийн одоо яг тэр бомбын аюулгүй байдал ер нь яг одоо 100% ямар ч аюулгүй байгаа гэдэг дээр одоо та яг ямар хариулт өгөх вэ? Үнэхээр одоо 100% аюулгүй байж чадчихаа юу? Ой, ломалх байгуулга хуулиар хүлээсэн чигүүргөөрөө хилийн бомбын аюулгүй байдлыг хангаж байгаа. А хилийн бомбын аюулгүй байдлыг хангах боломжтой бол хилийн бомбод мөрдөх журам гэж бид баталдаг. А Монгол хилийн тухай хууль зааснаар хилийн төлөөлөгч хилийн бомбын зөвлөлийн дарга, тэгээд хилийн алтын байгууллагын төлөөлөлт хагнуулт тээврийн байгууллагад ортол гэдэг бүгдээрээ хамтраад энэ бомбод ямар төглөм журам мөрдүүлэх вэ? Хаана орох вэ? Хаана зорчих вэ? Болох вэ? Хаана зогсолт байх вэ? Хаана үйлчлэг шалгалт байх вэ? Бүх асуудлуудыг нарийн зохируулж цаг үетэйг нийцүүлээд тухай бүр тодтгол оруулаад ажиллаж байгаа. Аялал маалх байгууллага бол хуулиар хүлээсэн чиг үүргийн хөрөнд бомбын айлгуулгыг бүрэн хангаж байгаа гэж хэлж байна. За, баярлалаа найруулагчаа. Дараагийн бичлэгээ одоо хамтдаа аваа. Нүүрсний задгай тээвэртэй холбоотой тулгардаг бэрхшээлүүдээс зайлшгүй хөндөгдөх учиртай нэг асуудлын нэг нь тоосчлт. Судалгаанаас харахад таван толгой уурхаагаас задгай твшин дээр атсан нүрсийг цагаан хад гайлын хяналтын бүсэд ачиж буулгах явцад 70-80 тонн тутамд 80-85 кг нүрс хорогддог болохыг тогтоожээ. Хорогдож байгаа нүрс мэдээж ус мэт ууршиж алга болохгүй нь тодорхой. Байгаль орчин, эдийн засаг цаашлаад хүний эрүүл мэндэд олон сөрөг үр дагаврын асуудал энд хөндөгдөж байгаа юм. Тэрчлэн хятадын талаас эколог болон эдийн засгийн үр ашигтай холбоотойгоор нүүрс тээвэрлэлтийг чингэлэг тээвэрлэлт рүү бүрэн шилжүүлэх шаардлага тавьж эхлээд бараг жил болж байна. Юутаач хамтдаа нэг тоо бодъё. Зогцицгээс сүмбэр чиглэлийн автомашинаас авдаг датурыг 1 тонн тутамд өнгөрсөн жилийн байдлаар гэхэд 50,000 төгрөгөөр тооцож байсан. Ингээд тооцвол 80 тонны даацтай нэг машинд ногдох хурамч 400-500,000 төгрөг болж таардаг. Хэрвээ өдөрт дунджаар 50 автомашин тээвэрт гардаг гэвэл зөвхөн замын датвар хурамчд гэхдээ 15-20 сая төгрөг төвлөрдөө гэсэн. За, яалтчгүй одоо энэ манай энэ нүүрс тээвэртэй холбоотой хөндөгдөх нэг асуудал байна. Яалтчгүй одоо байгаль орчин экологийн асуудал байгаа. За, энэ дээр энэ терминал тээвэрт одоо чингэлэг тээвэр лөө одоо бүрэн шилжих ер нь манах ийм боломжтой юм уу? Ер нь энэ тээвэр. За, тэгээд энэ тоосчлтын асуудлыг ер нь бол энэ бомбт хил гайл одоо энэ хариуцсан байгууллагууд маань энэ байгаль хамгаалах тал дээр экологийн одоо хохирлыг багасгах тал дээр ер нь яг ямар санаачлалтай ямар ажлууд одоо ер нь хэрэгжүүлж байна вэ? Ажил энд ганцхан юм л чи. Ерөөсөө төмөр замдал шилжих асуудал байна бид. Ер нь төмөр замрын тээвэрдэд хямдраа шүү дээ. Одоо би түрүү хэлсэн засгийн газар баруун чиглэлийн босоо, зүүн чиглэлийн босоо гэсэн энэ ямар ч үр ашиггүй хэрэггүй төмөр замаа зогсоогоод хөөт бичгтийн төмөр замаа бушуухан бариад Монголын нүүрсийг шууд л тэнжин дээр аваачаа хийчих юм бол нөгөө хятадын мап, богны мапын тээвэрчтэй бид нэр байхгүйгээр хамаагүй хямдхан явж зарах байхгүй юу? Одоо хөөт бичгтийн төмөр зам тэгээ урагшаагаа холбоод тэнжин далайн эрэг дээр аваачаад Японууд, Солонгосуудтай бид нүүрсээ өгнө гэдэг бол хятадаас бас хараат биш болчихжээ шүү дээ. Манай гадаад худалдаа хятадаас 90% хараат шүү дээ. Ядахтаа гадаад худалдааныхаа нүүрснийхээ 30% нь Японд, 30% нь Солонгост өгч юм бол хятадаас хараат байдсан багсах гэдэг шүү дээ. Тэгэхээр төмөр зам энэ ч л одоо байгалийн хамгаалалт шилмээр байна. За, баярлалаа. За. Энд дээр би тодорхойчаа зарцуухгүй бас жоохон сериэсний ярихгүй бол бид нар хятадын нутаг дээр зөөгөө тэнжин хятадын бомбыг ашиглаж 3 дахь зах зээлд гарах тухай асуудал дээр хятадын одоо юу гэдгийг гараанаас гарна гэж бас ингэж хамаагүй явж болохгүй л дээ. Хятадтай бид нар худалдаа хийж байгаа тохиолдолд харилцан итгэлцтэй, харилцан хариуцлагатай, харилцан ашигтай энэ нөхцөл байдлыг үүсгэж бид 3 дахь руу гарнаа. 1. За, 2-т нь байгаль хамгаалагч чиглэлээр бид нар ажиллах ёстой. Ажиллаж байгаа учраас одоо нийт гарч байгаа тэнд зөвхөн гашин сухатаар жишээ авахуд бол за ямар ч сан нэг авцамтай болоод авсан. Оюутлаа 2 дахь авцсамаа бид нар тавиулсан. Одоо харин оюутлын замаар энэ нүүрс тээврийн машиныг нүүрсийн тээвэрлэлтийг явуулахар бид нар одоо шийдвэр гаргаад явж байна. Удахгүй одоо цагаан хатнаас өвдөн оюутлын замаар буюу 2 замаар нүүрс гарч икэлнэ. Энд дээр бид нар ажиллаж байна.
За одоо энэ бүгдийн чиглэл тээвэрлүү нэг амьсгаагаар ингээд тас цогцоогоо шийдэх амар тэрэн шиг амархан арга байхгүй. А гítэл одоо тэнд хөрөнгө зараа гарцсан тээврийн компаниуд нөгөө задгаагаар тээвэрлж исэн тээвэрлэгчдийн эрх ашигыг бид нар бас бодохгүй болохгүй. Тэгэхээр одоо тээвэрлэгчд бол задгаа тээврийн эрхсэд авахгүй байх гэж би бодож байна. Бүгд чиглэл тээврийн тавцантай тээврийн машин авч байгаа. Тэгэхээр урд нь авцсан машинуудаа дуустал бол бид нар задгаа тээврээ явуулнаа. За 3 дугаарт нь цагаан хатны нафтын буюу нүүрс болох талбаануудын стандартыг бид нар шинчилээд хугацаатай өөрөө өгдөг жоо. Өөрөөр хэлбэл нүүрсний талбаанууд битүү ангаар байх энэ стандартыг удахгүй одоо нутгшуулна. Хэрэгжүүлнэ. А энийг бас цаг хугацаатай хийхгүй бол бид нар одоо нөгөө орж байгаа орлогоо нөгөө явж байгаа орлогоо тэр чигээр нь хаачих одоохондоо чадахгүй. Харамсалтай нь бид нар энэ дээр бол бас алдсан. Гэхдээ өмнөх одоо нөхцөл байдлаасаа хэд дахин сайжраад явж байгаа гэдэг бас бүгдээрээ хүлэн зөвшөөрөх ёстой гэдгийг би хэлмээр байна. За баярлалаа. Тэгэхээр аюу зүг асуудал хүнсэндээ нэг асуудал ахын гээчлээ. Тэг хүн байгааг ярихгүй байх тийм. Энд нэгэн бид нар эрүүл уушиг аян гэж хийгээд 2 жилийн өмнө судалгаа авсан. Залуучнаас 80% нь хоолоо бүгдлэрх юм сөнгөт хөвчтэй. Тэгэхээр энд нөгөө байгаль эхлэлтэй зэрэгчд хүний эрүүл мэндийн асуудал ноцтой боо энэ 15 мянган хүний чи эрүүл мэндийн хохирлыг яа тооцохгүй гэдэг нь одоо ч айлтгүй. Тодорхой бол бас хүний эрхийн комиссийг засгийн газраас гашуун сухат бомтер ажилуулсан, дүгнэлтийн гаргасан. Одоо бид бас энэ хэлийн бомтын зэрэгтийн үндэсний орон дээр энэ асуудлыг авч хилдсэн. А энийг хилдсэний үр дүнд бомтын төлөвлөлтөнд дотроо энд ажиллаж байгаа хүмүүсийн төрийн үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, аюулгүй орчинд ажиллах нөхцөл байдлыг одоо нөхцөлийг бүрдүүлэх тал дээр бас ажиллана, ажиллаж байгаа гэдэг таа хүмүүс. За тэгвэл одоо энэ юун дээр нэг ийм асуудал ирсэн байна л да. Бомтын гарцгалаа одоо шилжүүлэх талбай нэмэгдүүлэхэд яаж анхаарах вэ? Энэ одоогийн терминалын талбай нь байгаа ачаалал их. Тухайлбал одоо гашуун сухат бомтод ихэд хил хэсэгт нэмж терминал барих, талбай барих одоо барих боломжтой юу гэсэн асуулт ирсэн байна. Энэ дэр за бид одоо гайлын хяналтын бүс гэж ярьж байгаа одоо нүүрс ачиж болох талбайгаар одоо тээвэрчдийн хэллэгэр ч юм уу тэр бизнес эрхэлдэг хүмүүс маань ингэж нэрлэлдэг нафтын талбайгаар. За энэ бол гайлын хяналтын бүс байгаа. Өнөөдөр бид гайлын сая тулга сайд ярьж байгаа гайлын хяналтын бүсийн шаардлагыг бид нар илүү өндөр түвшин технологийн одоо тий аюулгүй байдлыг хангасан тийм хяналтын бүс байгуулсан. Тэгээ гайлын байгууллагын зүгээс одоо энэ тээврийн нөхцөл байдал өнөөдөр одоо бид нар задгаа тээвэр гэж яж байгаа. Тэд нар зөвхөн таар бүтээх хэмжээнд л явж байна. Гэтэл бид нар өнөөдөр албан ёсны одоо битүүмжтэй тээврээр өнөөдөр тийм тогтолцоо тийм одоо асуудлыг шийдээд ороод ирэх юм бол технологийн өөр түвшний асуудлуудыг шийдээд ороод ирэх юм бол гайлын байгууллага тэн дээр шууд хөлийн төвшөрөхөд бэлэн байгаа. А гэтэл өнөөдөр энэ нөхцөл байдал ийм байгаа учраас одоо экологийн аюулгүй байдлыг давхар хөндөж байгаа юм. Өнөөдөр хил орчмын одоо манай албан хаагчлалхад тэнд одоо цэвэрлэн хар манан дунд л ингээд эрүүлэн дээр хохирол ажиллаж байгаа. А тэнд ингээд ажиллах одоо болсон хүчний машинаас авдаг энэ татвар биш үү? Нэг машинаас гэтэл хэдийг авчин тий. Энэ мөнгийг тэр тосчлтыг дарах ч юм уу одоо энэ минь мөнгөд хүний одоо эрүүл мэндийг хамгаалах чиглэлт ер нь хэдийн зарцуулт юм бэ? Энэ мөнгө ер нь яа гэх юм зориулагдт юм бэ? Энэ зарцуулт энэ өөр автомашины авж байгаа татвар бол энэ нөгөө концессор баригдсан одоо энэ засмал замын чинь мөнгө баггүй юу? Энэ засмал замын чинь ашиглалтын төлбөр нь. Өөрөөр хэлбэл энэ замыг хувийн хэвшил хөрөнгө оруулаад бариад тэгээд хураамжийн тэр 5000-аар тонтон тохирсон. А энийг нь харин сүлд яасан гэхээр Эрдэнэс тавтлагаруу тэр арчлагаатаа зээлтэй нөгцсөн учраас энэ замын төлбөр баггүй юу? За таны ярьж байгаа байгаль орчинд одоо учруулж байгаа хохирол байгаль орчны одоо нөхөн төлбөрийн энэ асуудал бол нүүрсний уурхаанууд дээр нүүрс болох талбаануудын одоо үйл ажиллагаан дээр татвар хэлбэрээр хоригдчихж байгаа. Би нэг зарчим хэлэх болохгүй нэ дээр товчхон. Бидний нөгөө цаг маань дуусчихжээ. Би яг нөгөө айгуу товчхон хэлчихье. Нөгөө манайхан нүүрсээ зарах гэдэг шүү дээ. 60 сая ирэх жил хүрнэ гэж байгаа. Үргүү мэдхгүй. Тэгэхээр аль болохоор ятын талаас хатуу шаардлага тавиагүй бол задаагийн задгаагаар нь контейнерын контейнерээр нь төмөр замаар бүгдийг нь явуулж чадахгүй замаа сайжруулах. За баярлалаа. Гагцгүй замаа сайжруулах юм бол тэр задгаас баярлалаа. Тэрнээс ихээр хиймээр ачаад өөртөө хязгаарлалт өгсөн. За дуусгая. За бидний ингээд өнөөдрийн хилцүүлийн цагмаар ингээд дуусч байна. Энэ сэдвэр одоо яг энэ бүрэлдэхүүнээр те салбар салбарын төлөөллөөр энэ сэдвэр үргэлжлүүлэн бид бас асуудлыг хүндэх болно. Баяртай үзэгчтэй.